Эртүүд цагт энэ дэлхийд долоон мар гараад ган гачиг болоод газрын хөлс улайдаад ус мөрөн ширгээд ургамал мод хатаад амьтан хүн халууцаад адуу мал харангатаад байг суухын аргагүй болж байна. Дэгтэх тэр нутагт эрхий мэргэн гэдэг харснаа харудаг, харуулснаа омдог, хавтай мэргэн харваач байж гин. Огторгуйд тарсан олон марыг чи омж харваад устгаад өгөөч гэж олон амьтан түүнд очиж буйж гин. Эрийн эл төрсөн эрхий мэргэн харваач эрхийдээ, эрчимтэй, илгэндээ сүстэй, залуу настай, халуун цустай хүн болохоор мэргэн харваачтай эрдэж. Долоон нарыг би долоон сумаар нэг нэг харваад онож устгаж чадахгүй бол эрхий хуруугаа огтлоод эр хүнээ байгаад хар ус уухгүй, хагд өвс идэхгүй амьтан болоод харанхүү нүхэнд амьдрнаа гэж ам алдаж андгаа хийж гин. Тэгээд дорндоос өрөнд хүртэж огторгуу цуурсан долоон нарыг зүүнээс нь харваад гарч гин. 6 сумаар 6 нарыг устгаад 7 дахь нарыг харвахаар шагааж нумаа татаж сумаа шившиж байтал нь хараацай шувуу хоорондоор нь орж халахсанд. Харваад орхисон чинь хараацайн сүүлийг сэт онсон учир хараацайн сүүл хоёр салаа борчсон гин. Харин өнөөх сүүлчийн нар харваачаас айгаад баруун уулын цаагуур барс гээд далд очихож гин. Эрхий мэргэн харваач хараацай шувууг садаа боллоо гэж харцаг алаг мориороо хөөж алах гэсэнд морин хэлж гин. Харуу бүрийгээс харуу бүрий хүртэл хөөгөөд хараацай шувууг би гүйцэхгүй бол хөл мөчийг нь огтлоод хөдөө газар хаяарай. Би эмээгт морь байгаад инхэл тунхал газар амьдрах болно гэж ам тангараа өгчээ. Хараацай шувууг хөөгөөд хариугүй гүйцхийн даваан дээр хараацай шувуу хаашаа ч хамаагүй хальт булт үсрээд арай гүйцэржигүү зүхтаасаар үүрийн харуу бүрий хүрэгчж гинэ. Эрхий мэргэн уурлаад харцаг алаг морины ховорд хоёр хөлийг огтлоод хөдөө газар хайжчихсан чинь алаг дааг болчихж гинэ. Алаг даагны урд хоёр хөл богино байдгийн учир тэр гин. Бас хараацай шувуу харуу бүрийгээр морьтой хүний урдуур хойгуур зэрэн тойрон нисдэг нь намайг гүйцхүү гүйцхүү гэж дооглон бултан нисдэг нь тэр гин. Эрхий мэргэн өөрөө эл хүний ам тангаргийн ясаараа эрхий хуруугаа огторч хаяад эр хүнээ байгаад харуу суудаггүй, хагд өвс иддэггүй таруу гозоод харанхуй нүхэнд амьдрдаг болсон гинэ.